Тэмүүжэн найз нь танай штабын хажуугаар брошюр тарааж байгаа та таарлцсан. Тэгээд чамаагаа бас дэмжиж амжиж гэж бодлоо. Ер нь намаа биш хүнээ дэмжирээ. Хэрвээ дэмжих юм бол миний найз гарч ирнэ. Ягаад гэхээр муу төрийг дагдаг биш цэвэрлдэг шүүгч нар хэрэгтэй. Тэр цэвэрлдэг шүүгч нь миний найз мөн шүү. Миний нутгийн найз заавал гарч ирээрээ. Амжилт хүсье. Тэнгэрийн хаяатай сүлэлдэж харцган гэвэл чиг сарнг